Хөөе, Хариука. Хөө, сайн уу? Сайн уу? Одоо гарч ирж байгаа юм. Тий. Мә, ундаа. Өө, яах юм, баярлалаа. Найз нь яарад байна, нөгөө найзтайгаа уулзах гээд. За, баярлалаа. Хөөе, хоёулаа жоохон алхъя л даа. Ариука хөөе. Дараа уулзъя. Хайртай, хайргүй, хайртай, хайргүй, хайр хайртай, хайргүй, хайртай. За, сайн уу? Сайн уу? Яасан бэ, зүгээр үү? Гэ яагаад ч би чам нөө цэцэг. Өө, энэ. За, баярлалаа, баярлалаа. Гоё цэцэг байна. Удаан хүлээсэн үү? Гайгүй. Би намайг сая харин юм хийгээд гээд. Тэгэл кис хийжээд ирлээ. Болчихсон юм уу те? Болчихсон. Одоо гайгүй завтай юм уу те? Тий. Хоёул энэ шиг хамт жоох алхах уу? Тэгэх үү? Тэгээд л тэгвэл. Хой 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 чи наашир. Яасан да? Ха? Чи яагаад дагаад байгаа? Дагаагүй шүү дээ. Би харих га явж шүү дээ. За, харин хүн дагаад аль түрүүн зооч дагаад шүү дээ. Үгүй, Ямка манайхаа ганц аваа явж шүү дээ. Энэ удаа төхөө. Ямка гуйж шүү дээ. Болцоо шүү дээ. Би ерөөс явж үзээгүй шүү дээ. Аваа явж шүү дээ. Ямка. Үлдээ. Ганц аваа явж шүү дээ. Хөөе, Ариука. Сайн уу? Ямар аймар орой гарч ирж байгаа юм? Харин гэрт жоохон юм хийгээд. Гэрт юм хийгээд ээ. За, Оо, мә баярлалаа. зарим гэдэггүй. Гүг найз нь яарад нь явлаа. Хөөе, хоёулаа кино үзэл тэхгүй. За, тэгж байгаа бол я баяртай. Ариука. Цэцэг бол. Авсан байх та. Аа, чи ямар муухай юм. Яа. Хүн цогшоогоо хийж байгаа юм. Ямар муухай чи. За, уучлаарай л та. Би тэднээс аймар цочсон. Яа, нэрээ би одоо гэрийнхээ бүх ажлыг хийгээд дууссан. Бүгдийг нь үү? Тийм, мундаг бас тэ. Өө, чи аймар хурдан хийсэн юм шүү дээ. Мундаг л юм байна л даа. Тийм бол хоёул явж кино үзэх үү? Кино юу? Би нөгөө гэртээ аймар их ажилтай байгаа өнөөдөр. Тэгээ одоо жоох яараад хоёулаа 4 5 хоногоос үзэж болох уу? Үзэх үү? Тэг юу тэг. За, тэг. За, нөгөө нэг одоо жоохон яараад байгаа болохоор янз чамайг орохыг чи харчингуутаа тэгээд гэр лүү гүлээ. Нөгөө яарад байгаа болохоор. Тийм үү. За. Тэгвэл би орлоо шүү, за. За. За, баяртай. Баяртай. Явка. Яач юу? Яагаад явдаггүй, Ариука? Кино үзье гээд. Үгүй, тий, үзэхгүй яасан юм бэ чи? Мөнгө байхгүй шүү дээ. Хөөе, яа. Маргааш вогон бууна шүү дээ. За. Хоёулаа 5 өдөр вогон болгочих л та. Тэгээ мөнгөтэй болчих шүү дээ. Яг 5 хоног ажиллах уу? Тэгв. Тэгээ гоё кино. Яа, миний цалин гэж гэсэн чи аав заяа. Баярлалаа, цалин мэдүү. Баярлалаа. Мэдүү. Тэгээ хоол идэ, Ариука гэдэг чамайг үзээд. За, тэг. Мэдүү явах уу? Хайртай, хайргүй, хайртай, хайргүй, хайртай, хайргүй, хайртай, хайргүй. Сайн уу? Сайн, сайн уу? Ойрд юу хийгээд байна? Гэр зуур л. Аа. Ундаа авах уу? Тэгэл та. Аа? Би уг нь энэ ундаанд аймар дуртай шүү дээ. Өө, тийм үү? Тий. Би тэгвэл чамд өдөр болгон л тавьчихж өгнө. За. Яг уу? Яг. Харука. Хоёулаа явж кино үзэх үү? Тэгэл та. Аа? Тэгхүү нэрээ. Нээрээ юм уу? Нээрээ яасан? Явах уу? Яг. За. Яг. За. Сайн уу? Сайн, сайн уу? Сайн. Юу вэ? А? Чамд таалагдж байна уу? Таалагдчих. Чон харин дуртай гэхээр чинь. Харука. Надтай үерхээч. Яасан? Аа? Оо, ундаагаа үгүй юм чи. Чи юу? Яасан? Би ер нь яахаараа юм азгүй байдаг. Чи яахаар азгүй? Ядуу болохоор л байхгүй. Баян байсан бол би ингэж явахгүй шин. Чи яг нэг биш юм байхгүй юу? Чи гөлөг байхгүй юу чи? Чамд аав ээж чинь гэр бүл чинь байна. Энэ ядуу юу? Яг нэг л юм хэлчихье за. Баян байлаа гээд бүх юм байгаа гэсэн үг биш шүү. А харин ядуу байлаа гээд бүх юм байхгүй гэсэн үг биш шүү. Яг хүн байнга ийм юм байх биш. Харин чи их тэмээдсэн болсон заа юу.